За, Inquiry сайдаас хоёр асуулт, эдийн засгийн хөгжлийн яамны сайд, Гандамбар сайдаас нэг асуулт асууя. Бид нар гайлын татварыг одоо тэглэх хилцээр нийт өргөн нийтийн барааны бүтээгдэхүүн дээр 360 бүтээгдэхүүн дээр яриад байдаг. Гэтэл одоо эргээгээд бас гурилын татвар тэглэсэн асуудлаа эргээгээд нөхөн сэргэх энэ хилцүүлэг яваад байдаг. Тэгээ энэ хоёр чинь зөрчилдөд байгаа юм шүү. Тэгээд энэ алдаан дээрээс ухамсарлаад энийгээ дотоодын үйлдвэрлэлээ хамгаалаад дэмжиж хүнсний аюулгүй байдал гээд олон одоо хүнсний аюулгүй байдлыг хангах урт хугацааны мөрийн хөтөлбөрүүдэд хэрэгжүүлсэн. Гэтэл нөгөө талдаа эсрэгээр нь бүр илүү өргөн цар хүрээтэй эрсдэлд орж байгаа юм биш үү? Энэ дээрээ та нэг тайлбар хэлж өгөөч. Би бол логикийн зөрчилдөөнтэй байна гэж хараад байна. Хоёрдугаарт Inquiry сайдаас дахиад асуух. Та одоо энийг хариуцж байгаа. Засгийн газрын дэргэдэх аюулгүй байдал судалгааны хүрээлэнгийн дүгнэлт нийтлэгдсэн байлээ. За, түүн дээр бол одоо Еврази эдийн засгийн хулдлааны хэлцээр дээр Киргиз, Армян улсууд оролцоод яг бидний өнөөдөр ярьж байгаа шиг дотоодын зах зээл дээр боломж нээгднэ. Бид нар одоо ингээ 200 сая хэрэглэгчтэй зах зээл рүү, 5 улсын зах зээл рүү гарна гэсэн боловч Киргиз бол төсвийн орлогын гайлын татврын орлого байхгүй болсон. Армян бол дотоодын үндэсний үйлдвэрлэл нь сүйрсэн. А тэгээд ер нь бол дотоодын зах зээл нь бүхэлдээ Орос, Казахстан, Белорусын бүтээгдэхүүнээр дүүрсэн нөхцөл байдалтай маш том алдаа болсон. За, энэ үндслэлийг харж үзээд Тажикстан, Узбекистан энэ хэлцээрд нэгтгэхээс татгалзаж байгаа гэсэн дүгнэлт байна. Тэгэхээр энэ судалгааныхаа дүгнэлтийг засгийн газар авч хилцдэг юм уу? Энэ бид нар одоо өөрснөө ингээд таамаглаад яриад байна. За, энэ хоёр асуултыг инх хоёр сайдаас за Гандүмөр сайдаас асуух нь магадгүй одоо бид нар 90 онд маш олон татврын таатай бүсээс хамаарч оюутлын үйлдвэрийн цехүүд нэгжсэн. Тэрэн шиг магадгүй одоо Япон, Солонгосын компаниуд, Хятадын компаниуд нь энэ Евразийн зах зээл рүү монголоор дамжиж гарах гарц, магадгүй Америк руу ч гарах гарц байж болох юмаа гэсэн судалгаа тооцоос хийгдсэн үү? Эдийн засгийн тооцоол хийгдсэн үү? Тийм судалгаанууд байгаа юу? Ашигтай гарах хувилбарыг тооцож үзсэн юм уу? Тэгэхээр үнэхээр тийм ашигтай гарах хувилбар байгаа бол тэрийг та танилцуулаач ээ гэж хүсэж байна. Логикийн алдаа ерөөсөө байхгүй. Бид нар одоо жишээлбэл гурилан дээр гарч байгаа сургамж юу вэ гэвэл 5% татварын үн цэнийг одоо бид нар ойлгож байгаа. Тэгэхээр бол бид Оросын холбооны улс руу гаргах гэж байгаа манад үйлдвэрлэж чаддаг 367 төрлийн бараан дээр 10-аас 40% тариф тавьсан байдаг. 10-аас 40%. Тэгэхээр бол энэ өндөр тарифыг бид нар тэглэх тухай хэлэлцээр гэдгээ бол цөмөөрөө ухамсарлах хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар, дахиад логикийн зөрчил алга. Юу вэ гэхлээр бид яг гурил шиг өргөн хэрэглээний дотоодоо үйлдвэрлэдэг бараануудынхаа тарифыг хэвээр нь үлдээж байгаа. Зарим нэгэн дээр нь тодорхой хэмжээний квот өгж байгаа. Өгнө гэдэг нь угаасаа авдаг бараан дээрээ квот үлдээж байгаа. Тийм учраас бол бид нар хүнсний ногоо, газар тариалантай холбоотой бүтээгдэхүүн дээр нь одоо хөнгөн хүнсний үйлдвэрлэлийг яг босгож ирж байгаа бүтээгдэхүүнүүдээ бол бүрэн хамгаалсан гэж өнөөдөр ойлгож ажилдаа орж байгаа маа нэгдүгээрт. Хоёрдугаар, тэр нь экспортлоход гадны хөрөнгө оруулалт бол хэр болов гэдэг асуулт байгаа. Энэ дээр бол бид энэ гэрээнд орохдоо юуг одоо түлхүү хүндсэн бэ гэвэл манад үйлдвэрлэгдсэн барааны орцсон дотор 50% нь гадны орц найрлага бараа бүтээгдэхүүн байж болно гэдэг ийм тохиролцоо хийж чадсан. Энэ юу вэ гэвэл тодорхой хэмжээний гадны хөрөнгө оруулалт, гадны тоног төхөөрөмж, гадны түүхийн эд, Монголын түүхийн эдтэйгээ нийлээд бараа бүтээгдэхүүн болоод ингээд экспортод гарахдаа Монголын гарал үүслээр тарифынхаа хөнгөлтийг эдлэх ийм боломжийг авч чадж байгаа. Тийм учраас бол яг энэ 367 нэр төрлийн бараан дээр бол гадаад хөрөнгө оруулалт шууд утгаараа нэмэгдэнэ гэдгийг бол хэлье. Түрүүний анар гишүүний асуултан дээр нэг зүйл юм ойлгомжгүй яриа яваад байгаа юм. Одоо Армен ч юм уу Киргизийг манайтай адилтгаж хараад байгаа. Үгүй. Бид бол гишүүнээр орохгүй. А гишүүнээр орсон орнуудын тухай дээр гарсан тайлан хэрвээ Монгол улс Евразийн эдийн засгийн холбоонд гишүүн болчих юм бол энэ их өргөн хүрээний хэлэлцээр болно. Өргөн хүрээний үйл хэрэгт оролцоно. Ингээд эхлэх юм бол харин манай эдийн засаг тохиролтой бодиттойгоор хэлэхэд. Тийм учраас бол бид нар Евразийн холбоонд гишүүнээр элсэхгүй гэж байгаа юм. Евразийн эдийн засгийн холбоонд ажиглагч гишүүнээр ч гэсэн бид нар орохгүй гэж байгаа. Бид бол маш хязгаарлагдмал хүрээнд Монголын хөдөө аж ахуйн салбарын хөдөө аж ахуйн гаралтай түүхий эд бараа бүтээгдэхүүнийг энэ зах зээл рүү экспортлох хэлцээрийг л хийж байгаа. Ердөө 360 хэдэн бүтээгдэхүүн дээр. Анх насан гишүүний тухайд гарах асуудал бол ерөөсөө мэдэгдэл өгөөл болоо. 3 жилийн хугацаатай төр хэлэлцээр гараа гэх юм бол 3 жилийн дараа мэдэгдэл өгөөд жилийн хугацаанд энэ ингээд дуусчих юм байна. Энэ дээр бол ямар нэгэн маргаан мэтгэлцэн явагдах үндэслэл байхгүй байхгүй. Энэ өөрөө айхтар үүрэг хүлээгээгүй аль аль талдаа 367 бараан дээр тарифын хөнгөлөлт өгье гэдэг ийм хэлэлцээр учраас энэ дээр бол айхтар тийм одоо хамааралд орно гэдэг ийм болгоомжлол бол энэ удаагийн хэлэлцээр дээр байх юм шүү гэж үтэй гэдэг хэл. За гурил энэ хэлцээрт ороогүй. Буюу Евразийн холбоо Монголын гурилын одоо босго 15% татварыг хүлээн зөвшөөрсөн гэсэн үг. Харин бид энэтэй нийцүүлээд татвараа маргааш шилжээд шийдчихвэл бид дотоодынхаа газар тариалан болон энэ үйлдвэрлэлээ хамгаалах болцоо бүрднэ. Нэг хоёрдугаарт бидний Монгол улсыг Кыргызтай харьцуулах болохгүй. Дээрээс нь аюулгүй байдал судалгааны хүрээлэн засгийн газрын судалгааны хүрээлэн биш. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөн дэрэгдэх стратеги судалгааны хүрээлэн гэж аль биесны байгууллага бий. За энэ бол аюулгүй байдал судлалын хүрээлэн бол өөр. Сайн дурын одоо төрийн бус байгууллагын хэмжээнд үйлчлэг явуулж байгаа хүрээлэн шүү. За ямар боломж эрсдэл талаас бид боломжоо их төрүүлж харна. Бидний энэ Евразид хийх давуу тал бол бидэрт байгаа мал хамгийн их олон мал байна. Үүн дээр тус мал ач гаралтай түүхийд бүтээгдэхүүн байна. Ялангуяа манай уламжлалт аршир ноос ноолоор хүйтэн сэрүүн бүсийн 200 гаруй хүн амтай зах зээл дээр манай энэ хөнгөн үйлдвэрлэлийн салбар гарах таатай нөхцөл бүрдэнэ. Эд бүгд 5-аас 50% татварын хязгаарлалттай байсан. Энийг аваад хаяхад манай хөнгөн үйлдвэрийн салбар энэ сэрүүн бүсийн орон зай дээр маш амжилттай өрсөлдөх болцоотой. Нөгөө талаар хүнсний бүтээгдэхүүн. Хүнсэн дээр импорт нэмэгдэнэ. Нэр төрөл эрс олшрон. Хэрэглээн дээр олон төрлийн барааны сонголт бий болно. Нийт хүнсний 94 бараа ингэ хэлцээрт импорт талдаа Монгол улсад орж ирнэ. За энэний эсрэг бид хүнсний хувьсгал Атрын дөрөв гэдэг энэ бодлогын хүрээнд хамгаалалт хийж байгаа 19 нэр төрлийн бараагаа хамгаалах юм зохицуултуудыг хийж байгаа. Гол гол нэр төрлийн бараан дээр хилцэл үндсэндээ хийгдсэн. За ингээд зарим саналаа тавиад бид хасуулсан. За зарим дээр нь бол харилцан одоо буулт хийж тохирсон. За йогурт, жигнэмэг, өргөнцөр, эрдэст ус гэсэн бүтээгдэхүүнийг бид нар хасуулж чадаагүй. Буюу үндсэндээ гэхдээ бид гол зорилтод хамгаалах бараандаа хамгаалт хийсэн. За нөгөө талаар энэ хэлцээрэнд онцгой албан дотор болон нэмүүртг албан дотор энэ хэлцээрт ороогүй. Бидэнд онцгой албан дотроо зохион байгуул зохицуулах, дотоод үйлдвэрлэлээ хамгаалах арга хэрэгсэл байна гэсэн үг. Саяны дурдсан тамхин дээр ихэд орон оронд нь зориулсан, бүс бүсдэн зориулсан бид нар онцгой албан дотроо их хурл батлаад явхад энэ дотоод өрсөлдөөн тэгш байдлыг хангаад явчих болцоотой. Дахиад нэг зүйлийг хэлэхэд одоо бид ер нь яг энэ цаг үед л одоо энэ бүс рүү гарч өрсөлдөх хэрэгтэй. Нөгөө талдаа энэ гадаад улс төрийн аюул нөхцөл байдал холбоотойгоор Европын холбоо, бусад орнуудад хориг эдийн засгийн хоригтой үед бидэнд өрсөлдөхөд харьцангуй давуу тал орж ирнэ. Энийг ашиглаж бид нар өнгөрсөн 30 жил бий болсон энэ чадвараа нэг сориод үзмээр байгаа. Энэ их хурал энэ гэрээний үр дүнг бас авч үзнэ. Бид 28 оны 5 сард энэ гэрээгээ дүгнэ. Үнэхээр ахиц дэвшил гараад Монголын үйлдвэрлэлээ бэхжүүлээд экспортын одоо олон талбарт эдийн засгийг бий болгох энэ гол зорилтод хангаж чадвал маш сайн ололт болно. Үн дээр үнэхээр сул дутуу боллоо гэвэл энийг өргөжлүүлэхгүй байх болцоо байгаа. Энэ бол төр гэрээ гэдгийг сайн ойлгоно. Холбоонд орж байгаа элсэж байгаа асуудал байхгүй, үүрэг хүлээж байгаа зүйл байхгүй. Хамгийн гол нь Монгол улсыг хөгжүүлэх алсын хараа 2050-д бүс нутгийн эдийн засаг худалдааны интеграц нэгдэж худалдаа хөнгөвжлөх зорилт тавьсан. Монгол улс үндэсний аюулгүй үзэл баримтлалт, цөөн зах зээл, цөөн нэр төрлийн бүтээгдэхүүний экспорт, импортын хэд хамааралтай үндэсний эдийн засгийн эмзэг байдлыг бууруулна гэсэн зорилт байдаг. Нэг орноос худалдан авах бараа бүтээгдэхүүний нийт импорт хэд давамгайлахаас сэргийлэх бодлогыг баримтлана гэж. Үнэхээр энэ дээр бол худалдааны тэнцвэртэй байдал алдагдсан байгаа. Нэг орноос хэд хамааралтай байгаа. Энийг цөөлөхөд Евроазийн манай хүйтэн бүсийн манай уламжлалт гол хөнгөн үйлдвэрийн зах зээлд нэлээд эерэг өөрчлөлт гарнаа. Бүгдээр нь оролдоод үзье, өрсөлдөөд үзье. Бидэнд бас давуу талууд их биш шүү. Бид нь үндснийхээ үйлдвэрт итгэх хэрэгтэй. А дагсан бусад одоо эх онуудын төсөвт бид нар татврын болон бусад одоо бодлогын дэмжлэгүүдийг, тарифын бус бусад дэмжлэгүүдийг, банк санхүүгийн хөшүүргүүдийг бид бас эндээ дайшлаж ашиглах хэрэгтэй.